Халираатай Гамбир. Нэгэн өдөр цэцэг авч дэлгэрээгүй сайхан норон байдаг байжээ. Тэр хоёр нэг хоёр найзтайгаа хамтран амьдран суудаг байжээ. Нэг нь маш унтаахай, юу ч идэхээс юу ч хийдэггүй байж. Тэгсэн чинь манай нэг хүн маань энийг одоо яг зааврын хараад яаж хийх юм бол вэ гэд байгаа байжээ. Тэгээд аа, ойлгочлоо. Ингэж хийх юм бэ гэж наадахыг одоо зурхаар бэлджээ. За, энийг чи одоо ингэж зурх юм байна штэ. Амархан юм байна штэ. Ингээд зураад гурлаа зураарай. Миний Гамбир зураарай. Наадах сайхан зурвал одоо ингээд түлжүүл яг бол ингээд сайхан зураал ингээл болчих штэ ингээд тий. Найздаа нэг хоол Гамбир хийгээд өгчвөл ёстой сайхан болох байх өө. Ингээд гараараа ичээд одоо ингэж юуж хагаад маа сүлэг нарай том болчих яана. Хөө баазатай минь яах лээ? Өө А тийш дээ, одоо энэ чинь ингэж энийг бүгдээр ингээд дарж байгаа л ингээл дараал энэ амархан юм байж дээ. Заавар нь хараад байх хэрэггүй. Энэ тосондоо хийгээл энэ чинь маш амархан юм байж дээ. Энэ чинь ер нь одоо хутгачих юм байж дээ. За, ингээд хутгаад хутгаад хөөе. Би энэ хоол хийж хурдлаарай ой. Хурдан босохгүй хурдлаарай ой. А юу нэ хоолоо? За би сэрлээ ёо. Юу вэ? Энэ ямар гоё болов вэ? Энэ Гамбир уу? Юу вэ? Наа чи хаанаас ирсэн? Найз нь өөрөө сурсан юм уу? Чи ер нэг амсаад үзэхгүй юу да? Хаста сайхан Гамбир болсон байгаа да. Гоё гоё. Юу вэ? Чи өөрөө хийсэн юм уу? Би одоо амсны төлөө хичээндээ гоё л болсон байгаасаа чиний сайн Гамбир шиг юм яаж иднэ? За очие. Тэ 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 хардаа аймар гоё байгаа цардаа ингээд би өнхрүүлж байгаас алаа би хурдлаа хөөе. Би эргүүлээд байгаа эдтэй харал та. Өө энэ одоо хөөх гэж байгаа юм шиг. За, идлээ шүү энийг чи. Хүү, ямар их юм бэ энэ чи. За, энийг чи идлээ шүү ой. Энийг чи гудралаа шүү ой. Яаж яхад ямар их юм бэ энийг барах болоо да би. Ганцаараа норвонд янз энэ дуртай яаж яхад ямар хэцүү юм бэ. За гараа за юм чи харамсахгүй наадах дуртай ч гэж. Ингээ энэгээр за энэгээр явсан зөвдөө баруун зүүн мэдэхгүй одоо яана. Энэгээр алхаал сайхан аа. 1 1 1 2 1 2 1 2 1 2 дүн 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 гас байцтай би харамсаад одоо энэ үхлээ шүү. Ганц Гамбираа харамсаад үхлээ шүү. Дахиад шарнаа маа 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 ингээд дахиад шараад байвал гоё юм шүү дээ. За юм. Одоо ингээд сайхан. За одоо би яах вэ? Мартчихлаа за. Тэр манай найз маань одоо хаачсан бол одоо. Эх хөөр хийдөө ямар заяагүй юм бэ? Ардаас одоо гарах уу да. Яг алигаар явсан бол энэ хаал хаач идэж чадсан. Хэцүү юм хаалгач хойдолж идэ нэг юм харуулахгүй нөгөөд чинь дахиад үрж ирээд идэж гударч магадaltaй. Энэ түлхүүр хааш хийчих үү? Хааш хийх вэ байж. Хааш хийх үү? Боди боди боди. Түлхүүр ма алтан түлхүүр болохоор энэ янз юм аа. За энэ дотроо хийч ингээд за харагдахгүй. За энэ дээр ингээд тавьчих зөө ингээд. Энд ямар ч түлхүүр байхгүй тавьчих. Бүчиг сүдэн мэдэг мэдэх болов. Энд ямар ч түлхүүр байхгүй шүү. За тэгээ хаалганы энд нь л ингээ хавчаадаа тавьчих да. Залхъя да. Ду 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 ду. Одоо сайхан цэцэг нартай гэрж юм да. Үу сайхан цэцэг миний орон сайхан цэцэг. Юу ёстой сайхан ба. Йоо ямар гоё юм бэ. Эсвэл би өлсөөд байна. Энэ дэс өдөр ганцхан би Гамбир дуртай өшөө дуртай хүн байдаггүй байх та. Хийж яхад. Йоо ёо хүнтэй баалаа шүү. Ёо хурдлаа явахгүй лөө өглөө ёо. Ёо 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 өглөө. Оо ёо. Учир одоо хэн бэ? Чи юм бэ ой нааш хүрээд ир ой. Чи ёо. Би над ядарч явж хүнийг бас битгий цэцэг мэцэг үнэрлүүлэх гээд. Би цэцэгний хачлалтай заяа. Яа. За энэ одоо яг бол манай гоё үнэртэй байх юм одоо яана оч идэхгүй л ёо ямар гоё юм бэ гоё юм үнэртэй байгаа байхгүй ёо ядраад өглөө ядраад өглөө ёо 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 өглөө ёо ёо Яа ямар юм хүнд хэцүү хэцээд авахгүй маа ёо. Энэ энэгээр хүн болов энэ одоо юу вэ? Энэ ямар гэчин гэр вэ?.